Одоо хоёр хэн бэ гэвэл одоохондоо хэн ч биш. Үнэхээр шал өөр байх хэрэгтэй. Гэхдээ чи ингээд надтай хамт ингээд солиор бол гоё шүү дээ. Уус солиор шүү дээ. Зөв шүү дээ. What the dog doing? Бид хоёрт бас ээлжчих шиг боллоо. Дууссан юм уу? Бичлэг маань ер нь бол ингэж явах юм аа. За. За. Бид хоёр одоо эхний бичлэг учраас нэрээ бодож. Нэрээ бодож байна. Тэгээд ингээ хүмүүс ингээ 우리 언제 만났지? аймар амархан цээжлээ. Аа, нэрээ нэг тийм бичлэг хийдэг нэг хоёр охин байдаг шүү дээ. 되게 Нэр нь юу билээ гэж бодохгүйгээр ингээ шууд ингээ хайгаа харчихаар нэр. Чамд тэгэж бодогдож байгаа нэр байна уу одоо шууд. Надад хов болох уу? 아니 이렇게 귀여운 게 Чи өөрөө аймар их үздэг 아 너무 болохоор байж магадгүй. 아, 6월에 Наран Заяагийн подкаст 6월에 би анх Наран Заяа гэдгээр нь биш. Нөгөө Чиний биш, миний подкаст. тэрнгээр нь цээжилчихсэн юм байхгүй аймар юм сонирхолтой санагдаад. Hi guys. Бид хоёр хэн бэ гэвэл одоохондоо хэн ч биш. Тэгэхээр одооноос хэн нэгэн болохын төлөө Дугуй байгаа. Одоо тавсан юм энийг хасаарай. Окей. За, ямар өрөө байна вэ? За, зуутаа өнгөрсөн. Дахиад бас нүүж магадгүй л. Энэ аймар өөсөө харагдчих байна. Яг өөс хэвтэй хүн. Та нар өөс хүн байгаа мó та нарт байна? Үу е яаж юм бэ? Арай шөнийн талын байгаа. Шөнийн талын Дараас нь гэрлийн жоохон багасгах. Оо. Үнэхээр шал өөр байх хэвээр. Доороос дээр доороос цогт. Гэрлийн нөгөө багасгах жоох. Үгүй ма babe ма babe. Утасныхаа юу? Тэгээд бид хоёр эхнийхээ зураг авалтыг болохоор анхны бичлэг юм чинь хамт авахуулсан зураг бай гэж бодоод, тэгээд бид хоёрт хоёулаа хамт авахуулсан олигтой зураг юусоо байдаггүй байхгүй. Бид хоёр фото бүүт орох юм бол дандаа фейлддэг тэгээд. Ийм хүчтэй зураг бид хоёрт ерөөсөө байхгүй. Тэгээд бид хоёр эхнийхээ бичлэгийг ийм бүтэлтэй хамттай зураг авахуулж оруулъя гэж бодсон. Yeah. Yeah. Бид хоёр яг бичлэгнийхаа нэрийг олохгүй л байна л даа. Тэгэхээр ингэе. Бичлэгний нэрийг та нараас асууя. Аа, тийш. Санаа бодол байвал хэлээрэй. Та нараас асууя гэдэг нэртэй. Яг гэдэг юм. Бичлэг маань ер нь бол ингэж явах юм аа. Бид хоёр ингээд зураг авахуулна. Тэгээд тэр өдрөө ингээд ямар зураг авахуулах уу, хаана авахуулах уу, юу хийх үү гэдгээ ингээд та нарт харуулаад. Тэгээд бид хоёр ер нь өмнө семестр тэгдэг байсан юм. Яг гоё нэг өдрийг өөрсөндөө гаргаад нүрээ аягүй гоё будаад, гоё хувцас өмсөөд, гоё газар очиод энийг өөрсдийгөө эрхлүүлдэг тийм өдөр байсан байхгүй юу? Тэгээ яг зураг авахуулдаг өдөр яг өөрсдийгөө эрхлүүлдэг өдөр болцсон байсан байхгүй юу? Тэгээ бид хоёр яг тэрийгээ бодоод 잠깐만. Аа. Энэ дээр чи юм наалдчих. Наалдаагүй бэ юу гарсан. Аймар яриад байсан чи энд нэг юм байх болдог. Ай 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 ай. Олон нийтийн сувгаар юм хийж л. Юм гарцсан юм аа. My bad. Юу ярьж илаа нөөш гэж одоо чи яриа. Тэгээд тэгдэг байсан тэгээд. Тэгээ бид хоёр чи урагшлаач, би аймар том гараад ирчихсэн. Гуйгаа байх. Юу ярьж илаа? Тэгээ бид хоёр өмнө семестр тэгээд зураг даруулж явдаг байсан юм аа. Тэгээ бид хоёр одоо ингээд бас тэгэж даруулж явах гээд байгаа юм аа. Тэгээ тэрийгээ бичлэг хийх юм аа. Тэгээ болоо. Тэ, ер нь зураг авахуулдаг бичлэг. Хаана ч Ямар ч зураг. Ямар ч зураг авч магадгүй. Тэгээд тэрнийхээ үйл явцыг Цэгс уу? Үйл явцыг харуулна. Тэгээ хамгийн сүүлд нь зураг ямар зурагтай болсон бэ гэдгийг харуулна. Тэгээд тэрийг бид хоёр. Instagram дээр постлно. Тэгээд зургийн маань ямар зураг гарсныг нь хармаар байх юм бол Instagram руу ороод хардаг байж болно. Харж болно. Харахгүй байсан ч болно. Харахгүй байсан ч болно. Харахгүй зүгээр энэ бичлэгээ үзээд л аа за гээд л өнгөрсөн ч болно. Тийм байна. Тэгээ ямар ч нэг тиймэрхүү концепттэй тиймэрхүү бичлэг одоо цаашдаа орох болно манайхаан. Тэгээд бид хоёр уг нь 7 хоногт нэг бичлэг оруулах төлөвлөгөөтэй зорилготой эхлүүлж байгаа. Гэхдээ тэгээд Бид хоёрын 7 хоног 6 өдөр ажиллана. Тийм. 6 өдөр 12 цаг ажиллана. Нэг өдөр амарна. Амралтын нэг өдрөө яг ингэж өнгөрүүлж чадах ёстой. Бид хоёрын одоо юу юм уу да? Юу тавья та одоо? Зорилго тавих хэрэгтэй. Гэхдээ чи ингээд надтай хамт ингээд солиор бол гоё шүү дээ. Уг солиор шүү дээ. Зөв шүү дээ. Харин тэгээ хэлээд шүү дээ. Би одоо бичлэг хийж байхад камер дээр ямар харагдахаас шалтгаалж миний айсцаа өөрчлөгдөнө. Дандаа муухай байх хэрэгтэй камера. Тэгвэл би тэнэг байх гэсэн үг. За, бид хоёр тэгээд эндээсээ гараад Сонгсу явна. Тэгээд Сонгсуд тийм vintage photo booth байдаг юм байна лээ. Тэгээд тэнд очиж зураг авахулнаа өнөөдөр. Өнөөдрийн зорилго. Ер нь бол энэ хамгийн амархан сонголт нь гэсэн үг. Яа. Хамгийн амархан. Тэрнээс биш өмнө бид хоёр ингээл ёстой жинхэнэ зураг авахулах спот хайгаад тэгээд янз янзаар зураг авч үзээд аймар тэгэж гадуур явж зураг авдаг байсан. Тэгээ одоо хүйтэрсэн байна. Гадаа авахад бас жоохон асуудалтай байна. Бороо шороо. Бороо орж ийн өнөөдөр дээрэс нь. Тийм учраас дотор авахаас өөр арга алга. Тэгээд ер нь эхний бичлэг юм чинь хоёулаа авахулсан зураг бас байдаггүй юм чинь гэж бодоод өнөөдөр хамгийн амархан байхаар санааг болсон байгаа. Одоо бичлэгийн нэр одоо спот хаягч. Ястаа мэдэх юм бол. Ямар тэнэг юм бэ наа чи. Аймар муухай сонсогдоод байна. Буруу сонсогдоод байна. Фотоди. Аа. Зургийн ангууч. Ямар нэр өгөх вэ манай хам гэх юм бэ? Одоо манайхаас адах юм байхгүй шүү дээ эхний бичлэг юм чинь. Хөө юу ямар нэр өгөх вэ? Чи юу гэж бодож байна? Хөөе чи хөөе. Би чи ганцаараа байсан ч гэсэн чи юу гэж бодож байна? За айгуу урт бичлэг болох гээд байна. Аймар мэдрэл муутайгаа их харуулаад одоо болно. Дуусга. Баяртай. Сонгсуу дээр уулзацгаая. Тэр яг үндэ энэ юм. Тэгээд тоглосон байна. Микрофон байхгүй болохоор орчны чимээ аймар сонсогдож байгаа уучлаарай guys. Тэгээ би уг микрофон захисан. А тэгсэн чинь буруу хаяг руу явуулаад манай нэг найзын гэрт очсон байна. Тэгсэн манай тэр найзын гэр нь бүр Ижонбу. Аймар холоо л гэсэн үг. Аймар хол. Уг нь яг гэртээ захисан бол өглөө бараг ирсэн байх байсан байна. Ямар ард юм бэ? Бараг камер руу орж ирсэн. Сая нэг өвөө бид хоёрыг бүр юу хийгээд байгаа юм бэ? Энэ хоёр явсан аймар харж мараг. Одоо ч харж байна. Тэгээ бид хоёр микрофонгүй болохоор одоо жоохон хэцүү байна. Арай л айстай байгаа шиг байна л даа. Дараагийнхаа бичлэг дээр микрофонтой байх байхаа. Байх болно. Ирж байна. Үгүй ямар аймар хардаг өвөө юм. Ингэж хараад байна бид хоёрыг. Очертой байна. Аа, ус дараад байна. Хөөрхөн газар байна. Бодсноос Ёстой Сонсууд бол улс улсын хүмүүс байгаа. Яа. Хятадууд байна, Вьетнам тэгээд улс улсын Оочилж чинь би бороотой болохоор хүн гайгүй байх гэж бодчихсон чинь. Аймар их байна. Хүнтэй л байна. Тэгээ Сонсуу, Монсуу, Мёндон, Хондэ эдэрт хүн багатай байна гэдэг бол ер нь ховор л доо. Та нар ардаа энэ одоо Солонгост 12 сарын 23-нд ингээ бороо ороод ич. Энэ бас байж болохгүй. Цасандаа дарагдаад байж явах хэрэгтэй улирал үсттэй уг нь. Цас уулнаа. Тэгээ хүмүүс шалдан явж байна. Яа. Трикотой, юбктэй гоё хасаа гаргачих гад. 6000 вон. 6000 воноор хөөрхөн Дөрвөн зурагтай болох юм бэ. Нэг хэсэг. 1 минут. Аа, бас 1 минутанд. А 1 минутанд авахуулж байгаа болохоор очер нэг хурдан хурдан явж байгаа юм байна л та. Тооцоо бодох хэрэгтэй юм шүү. Бас фейлдчихсэн. Дандаа фейл. За, тэгээд хамтдаа явахаараа дажигнахаас л. Бид хоёр нөө хамт зураг авахуулахаараа хөөрхөн байхаа биш. Гал тэнэг байхаа. Дурсамж. Гол нь дурсамж. Тэгээд На чи бариа. Би шүхэр барьж ш. Би энийг барья. Чи юу? Яасан? Би даран гараад. Миний өнцөг энэ талаас байхгүй юу? Миний бас. Энэ талаас нь. Тэгвэл чи энэ талаас гарчих юм бол. Оо, тийш дээ. Чи шүхээ бас жоохон мэдрэмжтэй барьмаар байгаа байхгүй юу? Зургаа шууд авахуулчаад тэгээд цаашаагаа ороод зургаа хүлээгээд авч гарч ирдэг юм шиг байна. Хүмүүс яг айгу хурдан хурдан, очер нь айгу хурдан хурдан явж байна. Ийм зурагтай болсон байна. Аймар жижиг юм байна. Тэгээ бараг багцаа чи юу Аймар жижигхэн юм байна газар өрөө. Тэгээ яг дээр үеийн камер авдаг байна. Бид хоёрт бас фейлдчих шиг боллоо. Дууссан уу? Бид хоёр фейлдчихлээ бараагаа. Дууссан юм уу? Дууссан ингэ болоо. Ямар ёо. Энэ ямар ч аймар хэцүү байна. Өөрийгөө харж чадахгүй болохоор аймар За гараа. Дараагийн хүмүүсийн оролцоо. Бид хоёр фейлдсэн байж магадгүй гэж бодогдоод байх юм. Ингээд Бодоод бодоод үлгэж болдог байна. Ингэж үлгэх. Make a wish list гэж ш тойлоо. Ингээд өөрийгөө чимэглэж зурангуутлаа ард талд нь ингээд хүслээ бичиж болох юм байна. Зураг нь бол fail. Тэгэхэд бүр юу ч мэдэхгүй. Энэ чи бас төгсгөр шиг би бүр нүдэн хоёр дахь нь. Аа за. Аа за. За 3-1 арай учиртай. Үгүй уг нь гэхдээ эхнийхийгээ ойлгоцсон бол бас хөөрхөн гарахаар л байж. Тийм л юм. За дараа дахиж. Дараа арай бүр аймар зурдаг. Ийм яг гэхдээ хөөрхөн л харагддаг юм те. Тийм бэ. Яг энэ дээр өөрсдийгөө зурах байхгүй юу? Тэгсэн цаасан дууссан юм шиг байна. Тэгэхээр Энэ араа тос усаад. Энэ яг нөгөө нэг дээр үеийн камераар нь авдаг гэсэн ямар нэгэн Ингээ хат. эффект биш. Яг тэр камераар нь авдаг. За, энийг одоо эмэгтэй л болгож өөрчилж зүгээр. I saw money. I saw money. Please give me this money. Very much. Thank you. Одоо эндээс зургийнхаа уутыг авна. Сэгсрэх ёстой байсан байна. Бид хоёр сайн сэгсрээгүй жоохон ингээд дос нь урсчих. Дахиад сэгсэрч сэгсэрч. Тэгэл камер нь өөрөө гоё болохоор. Энэ бол ихтэй гоё юм байна. Хос мостой болоод ирж байгаа бол Ганц ганцаар авах. Тийм, өөрөө ганцаараа авах ч гоё. 你知道那个 Apple 的文字。 Okay, good. За. Үу, энэ гэрэл мэрэл бас болж байгаа байхгүй юм байвал шүхрээ авч тоглоо. Гадаа авах шүү. За, шүд гарцгаая. Татаач. Ямар тэнэг юм бэ? Бид хоёрын хамгийн хурдан зураг авалт байлаа. Yes. Одоо зүгээр сонсгоор жоохон алхах уу? Гоё юмнууд. Жоохон явж байгаа тий харин да. За, одоо яаж вэ? Хаашаа алхах вэ? Өмнө нь бол яг хэрвээ ингээд бороогүй мороогүй эсвэл яг ийм фото бүүтэд авахуулна гэж төлөвлөөгүй байсан бол бид хоёр одоо яг ингээд газар алхаа явж байгаа. Хаана авах уу гэж, яаж авах уу гэж газраа хайгаад. Газраа хайгаад. Спотоо хайгаад. <laughs> Ямар ханан дээр яаж авахуулах уу хоёлаа гэж хайгаа явж байгаа. Тэгэнгүүт энэ удаад бол хөрхөө ингээд амархан зураг авчлаа. Yes. Тэгээ жоохон фейлний ч гэсэн бас эхнийх нь жоохон фейлдсэн ч гэсэн сүүлийн хэд нь бас тэгээд айгу хөөрхөн гарчлаа. Энийг бичээд байгаа. Чаны яриаг. Манай яриаг бичиж байгаа гэнэ. Чан гэж хэн юм бэ манайхан? За, бид хоёр гэртээ ороод ирлээ. Тэгээд зураг авахулсан. Фейл ч юм шиг үгүй ч юм шиг хөөрхөн л зурагтай бол. Гэхдээ ямар ч гэсэн хөөрхөн зурагтай болсон. Өмнөх зургуудаа бодоход хамаагүй хөөрхөн зурагтай болсон. Тэгээд бэлтгэл хамт үзсэнд бүгдэрэнд нь баярлалаа. Тэгээд дараа дараагийнхаа бичлэгээр уулзлаа. Баяртай. Bye. What the dog doing?